Араамын төргийн үзэгчтэй өдөр болгон 20 цагаас 21 цаг 30 минутын хооронд шууд явагддаг дотны эндэр нэвтрүүлэг эхэлж байна. Тэгэхээр манай өнөөдрийн нэвтрүүлгийн зочноор Галдан Бошхот хаан сангийн тэргүүн Нохой Жовын Батболд оролцож байна. Араамын төргий. За араамын төргий. За тэгэхээр Галдан Бошхот сан гэж одоо энэ сан хизээ байгуулагдсан ямар үйл ажиллагаа явуулдаг сан бэ? Галдан Бошхот хаан сан төрийн бас байгууллага гэж байгаа юм. Энэ маань бол одоо 2008 онд анх байгуулагдсан. Тэгээ тэрнээс хойш одоо Галдан Бошхот хааны тухай тэр хүний одоо ажил үйл амьдралтэй тэр тэмцэл бүх юмыг л одоо Монголын ард түмэнд таниулахын тулд ажил хийгдэж явдаг юм л сантай. За зүүн гарын одоо их хаан Галдан Бошхот одоогийнхоор Ховд аймгийн нутгийн хөнгөж байгаа тийм ээ. Тий. Манай ерөнхийлөгч дэмждэг Галдан Бошхот санг. За яг тэр талаар бол тийм холбоо бол байхгүй л дээ. Байхгүй. Тий. Их хурлын гишүүдээс Ховдоо сонгогдсон гишүүд дэмждэг юм уу? Тийм, дэмждэг юм бол байхгүй. За. Тий. За Ховд нутгийн хүмүүс сайн сонсож байгаарай. Ховд нутгийн хүмүүс байвал бүгдийн дуудаараа магадгүй таньдаг мэддэг улсуудаа байвал уцтаад хэл. За Ховдын Галдан Бошхот тааны тухай гарах гэж байна гэж мэдээж зөвхөн бид өнөөдөр Галдан Бошхот тааны тухай ярихгүй л дээ. Өөр айл аймаг юм гээд. Би уг гарал бол Ховдын Эрдэнэ бүрмийн. Эрдэнэ уран сум. Тий, сум юм. А өөрө Улаанбаатар төрсөн. За. Тий. Одоо эцэг бол Ховдын Эрдэнэ. Тий, миний аав бол одоо Ховдын Эрдэнэ бүрэн сум юм. Жүжигч мэрэгчлээ. Сүүс төгссөн. Тэгсэн. Юм ямар кино мөн юм тоглосон юм байна уу? За, кино мөн тоглоогүй. Яагаад тэр? Тэгэл одоо одоо энэ чинь жүжигч чинь кинон тоглоод эсвэл бүр нөгөө алиалагч малиалагч болсон бол харин зүгээр юм. Дорн сайн мөнгө хийж штэ тийм ээ. Тэр үед тэгэл 95 онд сууж төгсөл нөгөө зах зээлийн үеж болцсон байсан. Амьдрал ирэхээр тэгэл одоо өөр чиглэлээр л явсан да. Өөр чиглэлээр бизнесээ хийх. Найруулагчаа бас шууд холбогдох утсаа өгөрөө тэгэхээр үзэгчэд шууд утсаар холбогдвол холбогдохдоо зурагтын хадуу бүр мөсөн хаагаад зурагтаасаа холдоод зөвхөн утсаараа бидэнтэй холбоо аваарай. Тэгвэл хүмүүс ярьж байгаа дуугийн маань зурагтаар хариу сонсох гээд хүлээгээд байдаг. Тэгэхээр бидний ярьж байгаа нэфэр яг зурагтанд ч очихдоо утсаар утснаас ч 10 секундын дараа очдог болохоор шууд утсаар холбогдож байгаа хүмүүс зурагтын хадуу бүр мөсөн хаагаад утсаараа яриараа гэж хэлий. За тэгээд сууйш төгслөө. Одоо тэгээд Галдан Бошхот сан гэдэг маань яг мөнгө бас яаж босох вэ? Одоо эн чин төрийн бүс байгуулга мөнгөгүй л үйл ажиллагаа явуулахд их хэцүү болцсон үе. Тэгэхээр танах одоо мөнгө босох гэж ямар үйл ажиллагаа явуулах вэ? Энэ Галдан Бошхот тааныг судална гэдэг юм уу? Одоо алдаршуулна гэдэг юм уу? Юу гэдгийг одоо нэг халах хоёрдын хоорондын маргааныг мэдээж дэврүүлэхин төлөө байгуулаагүй баг. Энийг одоо үнэн учрын дард түмэнд ойлгуулах гэж л байгуулсан болов уу гэж бодож штэ. Ер нь бол Галдан Бошхот хааны санг байгуулснараа юу хийх гэсэн гэхээр миний хувьд бол Галдан Бошхот хааны тухай нэг түүхэн кино хий гэж байна. Одоо зорьсон. Тэгээд хамгийн гол нь энүүгээрээ юу хийх гэсэн гэхээр өнөөдөр Монголын одоо дотооддоо нэг халах ордоор нэг тийм хуваагдсан нэг тийм асуудал байгаад байгаа шүү дээ. Халах ордоо гэдэг ингээд байдаг. Энэ асуудлыг бас нэг жоохон өөр тал руу зөв тал руу эргүүлэх тийм одоо бодолтойгоор хамгийн гол нь Галдан Бошхот хаан маань бол өндөр гигийн зануудаар 2 баг одоо бас нэг тухайн үед жоохон зөрчилтэй байсан гэдэг ийм төөхийн асуудлыг яриад идэг. За. Тийм учраас энийг нэг тийм илэршүүлсэн зөв талаас нь харуулах гэсэн тийм одоо зорилготой байгаа юм. За. Тэгэхээр Монгол улс маань одоо монголчууд маань өөрсдөө дотооддоо бие биенийгээ одоо их сайхан эвлэрж бие биенийгээ хөндлөж ингээд байж ус их хорон бол сайхан одоо хүчрэхэг болох ёстой гэж боддог л да. За. Гэхдээ тэр зүг байхгүй. Ер нь бол үх түүхээ мэдхгүй нэг ойд төрсэн сармагчны дуугаа айдл гэж байдаг. Тэ мэ? Жишээ нь одоо юу гэдгийг нэг эзэн Чингис хаан үед бол нэг ойр талхаараа муудалцаад байсан юм бол байхгүй штэ. Тэ мэ? Яг хуу нэг жоохон овгийн хоорондох цэмцэл байсан болохоос сүйд л одоо Чингис хааны өр ачаас хойшл ингээд зүүн гар
гэдэг зүүн гарын улс байгуулагдаад хоорондоо нэг хэсэг нь одоо манжийг даган дахгүй гэж янз бүрийн байдал болсон л доо. За яг хөө тэгээд мэдээж түүх гэдэг бол дундуршгүй хизээ нэгэн цагт одоо энэ юмний бүр яг эцлээж дуусчна гэж юм ойлголт байхгүй. Энийг үргэлжлүүлж хүн судалж байгаа байх. Тана яг галдан бошигт самбыг хаана байрлдгийг одоо байрлахтаа бол манайх уг нь бол соёлын төвөргөний одоо 10 давхарт. За тийм барилж исэн. Одоогор бол энэ тент айпс гэсэн юм алга байхгүй. Би өөрөө л явж чана та тий. Одоо мөнгө واخгүй л хэцүү л болно шүү. Тэгэлгүй яах вэ? Тий. Мөнгө واخгүй л хэцүү. Тэгээд манайх энэ хугацаанд бол яг бас нэг хэд хэд ном гаргуулсан л та. За. Тий. Чорс гэж арманыг гаргуулсан. Мөн 3 кино зохиол бичүүлсэн Дамбын төр утгаа, Дүү мэмэр сүрэнгаа. Тэгээд энэ Чорс гэж арманыг дамдын жамин гэж хүн бичсэн. За. Тий, мөн одоо бас энэ төрийн сорилт төвчмийн зохиолч мөнх болд гэж Бирваган хүү. Тэрний одоо бас галдан мушхат хааны тийм сүйэт концертыг бас ерөнхий ивент гэж өрнөөс хамт оролцож одоо бас тэр тоглолтын нийлгэжсэн. Хамгийн сүүлд одоо 2011 онд энэ хятадын нэгдүгээр архивд байсан бас нэг материалаас 11 тийм ном болсныг өөлдийн нийгэмлэгтэй хамтарч одоо нэг ном болгож. Аа. Тий. Яасан. За, гаргасан. Үзэгчдээ манай өнөөдрийн зочноор галдан бошигт хаан сангийн тэргүүн Хожиувийн Батуулд оролцож байна. Тэгэхээр манай сувг телевизийн ард ямарваа нэгэн улс төрийн хүчин улс төрийн нам баян олигарх тийм юм байхгүй. Тэгэхээр бид бол аливаа нэг нам улс төрийн хүчний бодлогыг явуулах бос зөвхөн Монголын ард түмэнд өнөөдөр болж байгаа бодит үйл явдал Монголын амьдралын талаар үннийг л хүргэдэг ийм телевиз байгаа. Энэ нэвтрүүлэг маргааш бас өглөө давтж байгаа маа. Ингээ өдөр болгон 20 цагаас 21 цаг 30 минутын хооронд шууд явагддаг дотн энэ дөр нэвтрүүлгээ хүлээн аваарай, битгий сувгаа солиорой гэж хэлий. Бас нэг бас чухал асуудал байна Батболдоо. Одоо нэг хэдэн жилийн өмнө 3 жилийн өмнө ч байноу да. Нэг хэсэг нөхөд кино хийх гээд тэр кино нь Монголд одоо цэргийн эргэлт юм уу төр эргүүлэх гэж байгаа тухайд нэг ийм утгатай юм гэж би сонин хэвэл дээрээс уншижээсэн. Тэр асуудлаас болоод та бас орон шоронд орсон. Тагнуулынхан барьж авсан. Бараг 18 жилийн ял сонсохтой төгсөө ер нь чухам юу болцсон юм бэ? Үнэхээр төр эргүүлэх гэжсэн бол та энийг дэнд ингээ энийг сууж авахгүй байсан байх л да. Төрийн эсрэгний тэр гээд ял өгөөд явуулчихсан шүү дээ. Яг чухам юу болцсон юм бэ тэгэхэд? За тэр 2012 онд 5 сард. За бидний нэг 3 хүнийг барьж авч одоо баривчилж хорьсон. За. Тийм тэгээд төр эргэлт хийх гэсэн одоо тийм сэжиглэлээр биднийг одоо шалгаж тагнуулын байгууллагаас. Тэгээд 2 жилийн хугацаанд бол одоо юм мөрдөн байцаалт явуулсан л да. Хин энийг барьлаа тэгэд чи? Найруулагч Бадам Аргачаа. Найруулагч Бадам Аргачаа. За. Нэг нь болохоор энэ Цэнгэл гэдэг нэг өвөр Монгол. За одоо энэ дээр харагдж байгаа энэ зураг мөн биз дээ тийм ээ. Энэ зураг. А энэ найруулагч Бадам Аргачаа. Цэнгэл гэдэг нь болохоор өвөр Монгол залуу. Тий энд мууштай докторантур сурдаг юм. За одоо байгаа юу төгс явчихсан. Мэдхгүй. За. Тэгээд өөрөө жүжигч чинь. Тий тэгээ бид нарыг одоо тагнаас барьж авч одоо намайг бол 14 хоног хорьсон. Хаа нэрсэн? Энэ одоо нэг 400 хэдүүлээ. А 461 тий тэр нь. Тэгээд Бадамарчаа 3 сар хорьсон байдгийг. За. Нөгөө нөхрийг болохоор нэг жил 2 сар үлээ. Тэгж хорьсон. Хорьсон. Тий. Бүр жил хойдн сар шорон суудсан. Тий. Та нар тулгарч байгаа ял гэдэг юм одоо тэр нь юу вэ? За, нэрүүгийн хуулийн 82.1 гэдэг зүйл ингээр. Тэр нь юу гэсэн зүйл вэ? Төр засгийн эрхийг хууль бусаар авах хуультан зохион байгуулсан бол. За. 18-аас 20 жилийн ялтай гэсэн. Тий. Тэгээд 18 жилийн ял шүүхээр орж бүр сонсгоод. За. Тэгээд цагаатсан. Цагаатсан. Тий. Гэхдээ үнэхээр галдан башиг тааныхаа удам содрыг бодоод төр эргүүлчихэ гэж бодоогүй байгаа шүү дээ үнэхээр. Үгүй ээ одоо тэгсэн бодоод энд ингэ сууж явахгүй шүү дээ. Тэгээд. За 14 хоногч одоо бүр дүүрчилдэ. Нэг нөхөр нь жил 8 сар суусан гинэ. Жил 2 сар. Жил 2 сар. Гэхдээ жил 2 сар одоо шоронд суун ганц удах суун гэдэг ч тоолоом биш л байна. Тэг дараа нь цагаатад яасан мөнгө төгрөг өгснө жил 2 сар суусан үед ч одоо нилээл
нөхөж албаар өгдөг юм байгаа ч тийм өгж өрөөгүй яг тийм. За тэрийг бол өөртөө мэдхгүй байна. Шин үгүй болохгүй л дэвчэн хууль мэдхгүй хүмүүс бол өнөөдөр хуулийн бол болно гэж яриад байгаа шүү дээ тийм хуулийн бол болно гэж. Тэгэхээр би одоо санджийн тэр Foodland хэрэг гэдэг тэр 3 ч өнөө 4 залэг одоо 3 4 жил ганц удах суулгаад бүгдэнд нь чихгүй нэг үлээ цаазаа ялгаад нэг нь тэнчэнэ ганц удахтаа нас барлуу гарч ирээд нас барлуу юм болсон шүү дээ. Тэгээд дараа нь тэднэрт чинь нөгөөдөл чинь одоо гэмгүү хүнийг ингээд барьж хараад хүнийг одоо гэмгүү хүнийг 4 жил одоо 3 жил зарим нэгэн суулсан шорон тарчаад нэг нь тэнчэнэ нас барсан өвчнөр тэгээд шүүхээр заргалдаад бүр нэлээд хэдэн сая төгрөг авсан байх шүү 30 40 сая ч үлээ одоо би санахгүй байна. Гэхдээ чинь өөрөө тэгж яагаад болдгүй. 14 хоног сууна гэдэг чинь бас нэр төрийн хүртэл сэргийх хэрэгтэй гэж дээ. Асуудлын гол нь мөнгө шүү дээ. Тэгээд ер нь бол авилгатай тэмцэх газараас дараа гар нь бол дууцсан л да. Авилгатай тэмцэх газар. Тийм. Тэгээд яах вэ гэхээр нөгөө бидний анх нөгөө хэрэг үсгэж шалгаж байсан сөрөг тагнуулын дарга хурамда цогтбаатар гэж хүмүүс шүү дээ. Тэрийг бол одоо хамгийн гол өөрө төр хүн чи ял аваад одоо шоронд орцсон байгаа. Цогтбаатар ч одоо нөгөө юуга гүтгсэн дарамтсан эргээр орсон бас даргаа. За тэр ямар эргээр орсныг бол мэдэхгүй. За. Тийм зүгээр тэрний асуудлаар бидний бол одоо ингэдэг бас дуудаж ярьж асуусан. Миний хувьд бол өнөөдөр 2 жил одоо ингээд дуудулаад асуулгаад ингээд мөрдүүлээд явна гэдэг бол өнөөдөр залхсан. За. Тийм зүгээр тэгээд салж авахын төсөл болсон зүгээр. 2 жил дуудулж ярьвсан юу? Тэгээд 2 жил явж явж тэгээд 14 хоног суулгаж гаргачихад. Тийм тэгээд тэрнээс хойш тэгээд ер нь нийтдээ 2 жил. Тэгээд энэ хугацаанд ч одоо тэгээд ажил, бизнес бүх юм л зогсож байгаа юм л доо. За. Тэгээд яг хөө тэгээд одоо эргэн тойрон байсан бүх хүмүүсийг дуудаж авчирч байцаа шалгаал. Баар гэр ахトゥ бүгд энгийн. Тэгэхээр чи одоо энэ хугацаанд бол хүмүүс бол дайл хөндөрхөн хөндөрөөл. Тэ. Зага явахаа наваа. Энэ тэ ч одоо олбуцчих юм байна гэх тий. Гэхдээ бас дагаад ирж байгаа хаал го энэ бүрийг төр эргүүлээд одоо юу гэдгийг ерөнхийдөө шийдэх юм хаан болчих л одоо хажуу мөрөнд наалд гэсэн юм алгу. Одоо тийм юу авах тэ. Гэхдээ зүгээр энэ дашрамд хэлэхэд зүгээр энэ эцэстэн тэр шүүхөр ороод бол Монгол улсад бас нэг бас үнэн шүүх байх гэдэгт бол баярласаа. Шудрах шүүх байх гэдэгт. Кино хийсэн хүний тэгээ тиймд итгэхэд байрны хэрэгээр гайхах. Тэр кино хийсэн гэдэг чинь бол дараа гар өндөр мушкиг заавал таван гар тоглох албагүй гэдэг киног бол бадамрагч автер яг энэ нөгөө байцагдж явж явах хугацаанд хийсэн. За. Бүр кино нээлттэй хийх гэж бичрэг бүр аквариумд хийчихсэн тэр шүүхийн юунд тэндээс кино зурга авцсан байдаг. Кино зурга яатсан киног нээлттэй хийх гэж байгаа. Тэгэхэд хурилгаа битэр бүр тэр аквариумд шүүхийн юунд аквариумдас тэндээс хүмүүс төгжсэн гэдэг бодлоо тээ. Шүүхийн нөгөө торон дотор бас. Тий. Тэгээ бүр ямар сайндаа зарим хүн ирчихээд гүн чи юу болж гэнэ гэдэг бүр. За яг ба энд нэг шүүхээс юуруу шилжүүлж байгаа прокурор л энэ хооронд бас энд нэг хэсэг ингээд саатуулдаг юм байдаг. Орой киноны нээлттэй хийш үгүй л ингээд явж байгаа та. Нээлттэй хийч чадсан уу? Тэ хийсэн л тээ. Тэгээд хийсэн одоо тэгээд болцсон байхад яагаад барээд. Тэгээд тэр кинод яг одоо тэгээд ер нь бол шалгах хэрэгтэй юм байсан болоод шалгасан юм байгаа биз. Уу яг хуу төр гэж байгаа цах нэг улс гэж байгаа цах. Уу энэ нөхдүүд одоо болохгүй юу гэж надад хадлах хийх чинь гэдэг юм уу? Зэвшгэд туслах хийх чинь гэд тэр цагдаа нэг юм уу тагнуул нь шалгах нь зүг өө. Үнэхээр одоо зэвсэг цуглуулад төр эргүүлэх гэд танк их бута болчих л одоо мэдээж барьад хорих нь зүйл байна. Тэгэхээр юу нь вэс танк их буу нь вэс юм уу та нарт? Тэгээд ядаж нөгөө одоо хүний өрөөнд нэг хугурхаа калиберч байхгүй шүү дээ. Мөнх баярт бол энэ ч одоо сая нэг анх голын хөдөлгөөний мөнх баярт бол гранат байсан гэж ярьж байгаа макаро нэг харагдаад ах шиг байсан нэг скиз ака мака харагдаад байсан. А ном сум бас байсан тийм. За бид та нарт юу байсан? Бид тийм юм байхгүй байхгүй. Тий. Ерөнхийдөө тэгэл шалгаад энэ асуудал шүүхийн дагуу гараалал дууссан. Гэхдээ бас нэг эргээд юу яах нь зүг байх л да. Миний бодоор нөгөө ингэж одоо олон хоног хоригдлоо бас нэр төрөө сэргээе гэх тэр мөнгнөөсөө илүү чухал зүйл байх гэж юу болж байна. Жишээ нь бадам аргачаа тэр хин цингэл хоёр маань бол бас тэг нийлээ явсан. За. Тий. За миний хувьд бол одоо тэгж яваад одоо илүүц гэж бодоод би бол тэгэл хоригдсан. Одоо хинээсээ явгаачгүй нэхэх юм блэ. Тэгээд л өргсөн л да. Гэхдээ яг хөө тэр асуудлын гол нь мөнгө нь биш л дээ. Би тэгж жоох юм бас нэр төр гэдэг юм байт. Гэхдээ жишээ нь намайг одоо муу ажиллаа юу гэлээ бас баг басины дээр нураас эдрэгэл батуул ажиллаа салчлаа шүү дээ. Би жил 8 сар 24 хоног дэч хүүхээр заргалдаад ийм зоцон хоёр одоо хавц тэрэг болсон. 400 хэдэн хуцтай. Тэгээ сая би заргаа авлаа.
Шүүгийн шийд гараад одоо 20 хоногийн одоогоор батвал ямар нэг хариу өгөхгүй. Тэгэд асуудлын гол нь би тэр ажилгүй байсан цалингаа авах гэдгээс илүүтэйгээр би энэ машины ажлыг нураагаагүй ма харин бүр маш сайн ажилласан. Нойр хоолгүй шуху ажилласан. Энэ нэр төрч хүн бас хэрэгтэй үү? Тэрнтэй адилхан та нар энийг бас нэг ядаж бас телевиз радиогоор чөлөөтэй яриад би энэ дээр чинь тгээгүй маа монголчуудаа. Тэр эргүүлээ гэсэн бодлого байгаагүй маа. Би төрийнхөө эсрэг гэм тэрийг хийх гээгүй аа гэдгийг одоо тайлбарлахад яагаад болов. Жишээ нь одоо танд бүрэн эрхэм юм үзэгчтэй хандаад. Тэр манай за тийм юм бол үнэхээр байгаагүй. Тэгээ байсан бол энд ингэж суухгүй. Тэг. Гэхдээ нэг юм л байсан л байна л да. Тэрнээс тагнуул гэдэг чинь тэгэл оخت гэмгүй хүнийг барьж аваад бас хийчихгүй л байлгүй дэ гэж бодлоо одоо. Бүр хийх юм бол одоо яг хөө зүгээр энд янз янзын хүн амын хүн амтныг одоо хэл амаар л цаашаа наашаа одоо тагнуул очсон тийм юунаас л сонсоод л одоо тэгээд л биднийг шалгах хэрэгтэй. Тэр одоо 3 хүн төр эргүүлэх гэж ингэж хэлсэн. Баяр тэр нэг утгагүй байгаа бол та. Ямар сандаа би энэ наран гэрлэг байгаас очиж бүр зөвлөгөө авчихсан. Тэгээ бүр энэ аль наран гэрлэг аа өмгөөлөгч тийм. Тэгээ сургуулийн ректор байсан өмгөөлөгч наран. Тийм наран гэрлэг өмгөөлөгч. Тэгээ хэлчихсэн. Гү та нарын төр эргүүлэх гэж юу яах вэ бүр хөхинэд нь үрж байгаа байхгүй. Тэгээд бол ер нь ийм үндэсэл байхгүй. Тэгвэр тэрэнд санаа зовх юмгүй гэдэгэл яг хөө шүүхээр бол энийг бас зөв нааштай бүгд ингэ харж зөв талаас нь харж ингээд шийдчихсэнд бол бас баярлагдав. Тэгэхгүй бас нэг юмд одоо хэлмэгдээд тэ явчихсан бол хэцүү шттэ энэ. Тэг нь шттэ одоо. Угүй би одоо нэг ер нь бол 18 жил ял сонсгосон шууд. Та сонсгосон. Сонсгосон. Тэгэхэд одоо ер нь зүрх ачин болж гэнэ. Угүй одоо юм юм л бодогдсон шттэ. Тэ. Юу бодогдов хамгийн түрүүнд тэгэхэд. Угүй 18 жил сонссон хүн. Одоо юм хийгээгүй. Угүй 18 жил сонссон хүн л мэдэн штэ. Би бол мэдхгүй 18 жил сонссон. Одоо тэгээд хэрэг хийгээгүй хүн чинь тэндээр одоо яг зөв зөргөттэй сүлийн үг хийлгдэг. Тэрнээр л зөргөттэй л хэлсэн. Юу гэж хэлв? Гайх уу энэ одоо өнөөдөр энэ хүний зохиосын хууль цааз гэдэг юмнаас гадна энэ тэнгэрийн бас нэг хууль цааз гэж юм байдгийг. Тэ? Тийм учраас энэ бол одоо энд юмыг бас харуулах байхаа. Энийг ойлгороо гэдгийг л хэлсэн. За. Тиагомын сони юм а. Тэгэхээр өөрөө бас нэг хідэн зураг авчирсан байхын энэ зургуудаа бас үзэгчд тайлбарлаж өгөхгүй юу? Энэ Галдан Мушхт хаан төрийн Галдан Мушхт хаан сангийн тэргүүн Батболд маань ингээд ярьж байна. Энэ ямар зургууд байна вэ? За энэ дашрамд яг би зүгээр бас нэг энэ сангийнхаа хийж байгаа ажиллаас бас нэг танилцуулъя гэж удаа. Тэгэд энд бол одоо нэг ийм бид нар энэ цонжин болдгийн одоо нааталт одоо нэг Манжин хамглан хаантай Галдан Мушхт хааны яг тулалдсан одоо юм тулаан болсон газар байдаг шүү дээ. Цонжин болдгийн наахантай гэж. Тийм цонжин болдгийн яг наах нь одоо тэр нэг элсний карьер байгаад байгаа газар байдаг шүү дээ. Тэн дээр одоо тэр их тулаан болсон байдаг. Манжин хамглан 200 сая зэрэгтэй ирж Галдан 30 сая зэрэгтэй очсон байдаг. Өөрөөсөө маш их давуу хүчтэй тулалдаж. Тэнд бол одоо Монголын тусгаар тогтнолын төлөө бол одоо Ану Атан маань одоо бас тэнд халуун бүлийн цэсээ өргөж одоо тэнд. Тэгэхэд одоо зөвхөн ойрдын цэргүүд байсан уу бас халахууд нь хамт байсан уу? Ер нь ойрдын цэргүүд л байсан гэдэг. Халахууд нь манчтайгаар нийлсэн байсан уу? За тэрийг бол манчтайгаар нийлэх нь юу вэ зүгээр. Ямар ч хэлсэн ойрдын цэргүүд ирж тулалдсан. За. Тийм. Тэгээд энэний дараагаар бол Ану Атан маань таалал төгссөн байдгийг. Аа. Тэгээд одоо энэ дээр тэр дээр байгаа. Тийм. Тэгээд энийг бол энэ уран баримлч дүүрэн төгс гэдэг хүн. Одоо энэ нэг эвтэй дүрэн амтан Баян зүрхийн нэг гурван нохоо байдаг шүү дээ. Тэдний хийсэн тэр дүүрэн төгс гэдэг хүн хийгээд одоо яг энэс дээш гэн хаан хатны одоо хөшөө бол хийгдсэн. Үндсэндээ нэг 60% та явагдаж байгаа. За. Тэгээд хөшөө нь одоо яг хаан босч байгаа юм. Энэ ер нь бол тэр одоо тэр 100 модны тулаан болсон газар дээр босох юм. А энэ нь бол одоо макетэр биш бүтэн бүрэн ихээр хийцэн байгаа. А зөв. Тий. Тэгээд одоо тэр суурин дээр аваад чинь гол энэ суурийг бүгдийг нь хийж байж дээр нь тавих юм. Тэгэхээр тэр элсний газар одоо элсний карьер болчихсон. Тэр нөгөө Монголын түүхт газар маань хятадууд одоо тэрийг түрээслээд ингээд хуваагаад авцсан байгаа байхгүй юу? Аа тэр ч одоо тийм учраас тийм одоо түүхт газрыг одоо бас эргээд биднээс хойш хүмүүст бас нэг мэдүүл танилж яхахын хувьд одоо тэнд нь ийм түүхт юм одоо босгох тавих ёстой юм уу гэж бодож бид нар. Гэхдээ одоо тэр байтхааг нь одоо карьер байтхаад л өгөөтл байна л та үнэхээр харамсмар юм их л болж байна.
Би нэг огт өөр одоо зүйл асууя л да. Угүй тэрнээс өмнө мартаггүй дээр эргээд одоо тантай холбоо барийн хүмүүс уулзъя гэвэл ямар хаан ууч одоо галдан мошготхан сангийн дэргүүн Батуурхан утасны дугаар өчүүлэх юм уу? Угүй болно шүү дээ. Та өөрөө утасны дугаар зарлах. Утасны дугаар гэвэл яг энэ талаар одоо энэ хөшөөний талаар бид нартай харьцаж бас уулзаж хамтарч одоо ажиллах хүмүүс байвал тэг 94 тэгтэг 3315 гэсэн юм утсаар бол 94 тэгтэг 33.15 гэж чтэй харандаа заасаа бэлдээрээ бид утсыг дахиад хэлье 94 тэгтэг 33.15 гэхтээ батвалд гэдэг. За энэ ямар ямар учиртай зургууд вэ? За энэ бол одоо ану атны одоо яг ихээр нь хийгдсэн байгаа юм байж гэн хөшөө нь байж гэн энэ арт талаас нь байж гэн тий энэ урд талаасаа байж байгаа жишээ тий одоо саяын тэр харуулж байгаа зурган дээр хөшөө нь тий энэ хэр том хөшөө болох юм дээр энэ одоо жишээлбэл ана атны яг их юу нь бол яг томоор юм байл та хүний хажууд тий нийтдээ бараг 9 м шахуу юм болох юм за тий одоо энийг босгоно гэдэг чинь бас нэлээ мөнгө гарна за тэгнэ ер нь бол нэлээ бас мөнгөнд босч байгаа За. Тий, иймэрхүү одоо хэмжээстэй байх тийш тий. Энд одоо ямар ямар усууд байна вэ? Энэ одоо дүүрэн төгс гэж уран баримлч нь байна. За. Тий, тэр цаатал нь болохоор Ану Атан сангийн тэр гүн Жонон гэдэг хүн байна. Аа зөв. Тий, би дүүрэн төгсөж байгаа. Тий, одоо энэ Германд төгссөн шүү дээ бид. Тий, тий, тий. Сайн тань. Аа, та таних уу? Тань юм байна. Тий, энэ одоо бас яг ингээд яг цээжээрээ бол Ану Атны юм ийм байж л да. Аа. Тий. Тэгээд энэ ер нь бол ингэж үүх түүхээ хойч үедээ бид үлдээж явах ёстой юм л да тийм. Тэгэхгүй одоо тэгээд энэ үүх түүхээ мэдхгүй болохоор сүйд нь одоо чухам одоо Ану Атан гэж хүн байсан гэдгийг залуучууд мэдхгүй очих каноог нь үсэхгүй энэ галдан мошгот гэж ямар хүн байсан амар санаа чингүүмж юу гэдгийг одоо тэр Монголын үе үеийн эх орончдыг бол бид ямар ч үсэн хойч үедээ мартуулахгүй таниулж байх нь зүг байх л да. Бас нэг зүйл асууя. Ер нь за та өнөөдөр одоо 40 насны босог бүр нэлээд давцаа явж гэнэ гэж байна. Социализмын үед бас ажиллаж сурж ирсэн гэж байна тийм үү? Тий. 90 оноос хойш Монгол орн хайшаа явчихваа тань. Зөв замаараа яваад энэ бид огт буруу замаар яваад энэ эсвэл зөв зам руугаа жоохон эдрээтэй тойроо яваад байгаа мó юу гэж бодож байна. За миний хувьд бол Социализмын үед 10 жилийн сургалт төгсөөд тэгээд одоо бас 2 жил ажиллаж үтсэн. За. Тий. Хаа юу хийж байна? Би нисгэд ажиллаж байсан. 10 дугаар ангиа төгсөөд тий. Нисгийн одоо айр уг залд. За. Тэндэж. Юу их вэ? Ачигч. Оо за. Өөр төр чи сайн шүү. Тий. Ачигч хийж байгаад. За. Тэгж байгаад одоо хойшоо сургалт явсан. 89 онд. 89. Ирэх үеийн сургалт. 89-аас 90 онд бид нэр эрхүүгийн хилний бэлтгэлд. За. 13 хүүхэд одоо энэ урлагийн сургалт. Яг том хэцүү үед явсан байж тээ. Тэгээ юм сорсноо 80-аад. Тэгээд яг нөгөө таргуны арьс зараад байх. Одоо таргуны арьс зарлаггүй л яг бас. Юм юмыг л хийж штэ тэд тээ. Бидний бэлтгэл төгссөн. Тэгээ хэлний бэлтгэлээ төгсөө бид нар чинь Москвад хуваарлагдсан тэр жилдээ нөгөө перестройка болоод. За. Тэгээд одоо өөрсдөө тэр төлбөр мөлбөр төлдөг юм бол байхгүй штэ бид нар. 89. Перестройка 89 онд штэ. 89-90 онд. Ер нь бол хэцүү үед тэр чинь болсон юм маш хэцүү үе. 89-90 онд бид нар яг тэнд байсан учраас тэгээд Москва руу очсон уу? Очоогүй бид нар эрхүүгээсээ төгсөөл тэгэл Москва руу хөрлөлтлээ гэж ятал тэгэл бүгдээрээ буцаал энд ирж байжал буцах юм бол тэгэл байхгүй мөнгө төрөгдөж чаддгүй. Тэгээд Суйс энд байгуулагдаад тэгээд энд зорсон. Аа энэ шигээс орсон. Уул бол тухайн үе зөвлөлтөд бол тэгээд жүжигчнэр л тий. Яг юуны жүжигч? Жүжигч чинь дотор бас драмын мьюзик холл. Аа, дуу дуулна. Мьюзик холл юм хэрэгжлэр тий. За. 5 одоо хүү 8 охин. Аа. Одоо явж ирсэн 13 хүүхэд. За. Тий. Тэгээд бүгдээрээ буцаж ирж байна дээ. Суйсыг төгссөн л тоо. Уу, ер нь би түрүүн танаас асуусан та тэгээд за, улс их орны талаар бол миний хувьд бол зүгээр бодол бол одоо яг ардчил бол бид нар цаах юм авчирсан. Ардчил бол хэрэгтэй. Гэхдээ яг үнийг хэлэхэд өнөөдрийн ардчил маань хаашаа яваад байгаа нь бэ? Энэ бол одоо ойлгомжтой. Ардчил гэж юу юм бэ? Ардчил бол яг үү те хүн одоо өнөөдөр зүгээр нэг үжил бодлоо чөлөөтэй илэрхийлэх те энэ талар нэг ардчил гэж ингэж болгож хэлэх бол биш юм л та. Хамаагүй өдрөл тань шиг барьж бол 18 жилийн ял сонсох нь шүү дээ. Тэгээд гэмгүй хүнийг за одоо ер нь бол эвгүй байна шүү дээ. Яг үнэн хэрэгтээ. Зөвхөн мотоо бараг 18 жилийн ял сонсоод зөвхөн зогсоод өнгөрч болно шүү дээ. Тэгээд нэг ийм үг байдгийм байлээ.
байгуулаагүй төрд баатар жанжин хэрэгтэй, байгуулсан төрд мэрэгэн ухаантай хэрэгтэй гэж. Одоо бол байгуулсан төрд нь тэгэхээр энэ байгуулсан төрд одоо бол миний хувьд бол бодож байгаа нь жоохон нас ахмаг. Үнэхээр бас нэг юм юмных нь хорн гарцсан. Эх орныхоо төлөө юм хийх гэсэн сэтгэлтэй, ард түмнийхээ төлөө яг үнэхээр би сэтгэлээ зориулчих ийм хүмүүс одоо төрд ажиллах их сайхан л байна л да. Одоо тэгээд настаа чуул энэ бол оруулахгүй. За энэ нөхөр одоо мөнгөгүй болоо гэдэг. Тэгээд одоо мөнгөтэй л их хурл явдаг л болчиход байна шүү дээ. Энийг яаж өөрчлөх вэ гэдэг. Та яг тоглох гэсэн кинонд чи энийг юм яаж өөрчлөх юм бэ сий? Ер нь яг тэрэнд бол би тоглох гэсэн би продюсерээр ажилласан л да. За продюсер. А тэгвэл зүгээр яг энэ тал дээр ярих юм бол миний хувьд бол зүгээр энэ юу гэдэг юм те одоо энэ төрийн хүмүүс нэг одоо манай яг үнийг хэлэхэд гişүүд маань бол яг нэг үг хэлэхэд ховын хвшлээс их олон хүмүүс сонгогдсон байгаа шүү дээ. Тий одоо мөнгөтэй болоод мөнгөгүй бол барах. Ердөөсөө мөнгөтэй хүн л энд гарч ирээд байгаа. Тэгэхээр энэ Англид бол одоо жишээл парламентын засагтай. Тэгсэр нэ тэр парламентын засгийн дээрт нь лордуудын тэгэн буюу язгууртны давхар гэж байдаг. За тий. Тэгээ тэд нар бол яадгүй ихлээр язгууртнууд нь ядууд ордсынхаа эрх ашигийг хамгаалдаг юм байна л да. За. Тэгэхээр энэ яадаг вэхээр тэр парламентаас гарч иж байгаа шийдвэрийг тэд нар энэ ард иргэдийнхээ эрх ашигийг хамгаалж ийн үгүй юу гэдгийг үзчихэж тэр хэрэгжүүлдэг. Манад бол тийм тогтолцоо байхгүй. Өртөөсөө энэ засгийн газраас л гараад ирж байгаа шийдвэрийг хийгээл үзэл болохгүй бол тэрний хариуцлагын тогтолцоо мөгтөлцөө байхгүй. Дараа нь юу болж ийн яаж ийн гэж хамаагүй ийм л байгаа шүү дээ. Зүгээр амлчаал маргааш нь мартчихж байгаа. Тэгэхээр улс их хөрөнгө хөгжихгүй байна л да. Тэр энэ улс их оронд одоо нэг арай өөр тогтолцоогоор одоо ирж байгаа энэ сонгуульдаа монголчууд маш зөв сонголтоо хийж зөв одоо сайхан амьдралд хүрэхин төлөө бас нэг дор урны сайн бодцоогоос л гэж байна. Та аль нэг намын гишүүн үү? Үгүй би ямар ч нам бус. Ганц удахт 14 хоног ч одоо юу өөх идэх юм гэж юу гэсэн зүгээр сонирхоод асууж хэл. Үгүй би ч бас нэг 14 хоног үдчил байсан. Гэхдээ үзэгчдэд та хэлчихвэл сонирм байх. Тэр миний орж исэн үе таны сая орсон үе бас огт өөр үе л дээ. Юу яах вэ тэгэл нэг талах цай тэгэл өдөр нэг будаа мудаа та тийм шүүтэй. Энэ нөхөр тэр байхгүй л доторо камер мамер та тийм. За. Учраас тийм одоо сайхан болсон гэдэг байгаа л да. Сайхан гэдэг нь юм мэдээ шорон ямар сайн байх вэ? Бас өөрөстэй мөнгөтэй юм эдээр очих. Тэг юм байлаа те. Ганцаар ингэ нөрүүлэх үе эсвэл нэг шоронгийн овгорт орж жоохон нүдүүл аа тэгэл 3 4 хүнтэй хамт орно л да. Тэдэн дотор нэг янз бүрийн асуулт тавьчихсан байх байхгүй. Танка хаана уусан бэ? Батуул байх. Яаж тэр эргүүлэх гэжсэн гэдэг нь асуухан алдгу. Тийм байхгүй. Би одоо ари би гайхаад ийдэг юм. Анаад одоо нэг тэр эргүүлнэ гэдэг одоо 3 сая юу тэн дотор дэ тийм малаа юм юу аах вэ? Монголчууд одоо сүүлийн 25 жил Америкийг л тахин шүтлээ л дээ. Нөгөө социализмын 70 жилд ахаа гэд бүх талаараа туслуулж исэн орсуудыгаа 90 онд хойгод гаргацсан. Тэгэхээр хүм янз бүр ярьдаг. Орсуудыг тэхэн маш буруу байсан гэж ярьдаг. Аа гэхдээ бас учир начиртай байх дээрээ гэж ярьдаг. Цаашдаа бид хэнийг туулж одоо дэмжлэг авах вэ? Эсвэл зөвхөн өөрийнхөө хүчтэй байх юм уу? Мэдээж одоо ямар нэгэн тийм харьцаагүйгээр улс өөрөө тогтноод гараад ирнэ гэж бодлоо шүү дээ. Тэгээд Америк улс бол хөгжилтөө. За миний хувьд миний өөрөө үзэл бодол шүү дээ. Америк бол өнөөдөр бол жоохон тийм сонин тийм бодлого явуулдаг юм болов уу гэж боддоо шүү дээ. Улс төрийн бодлого. Тий, улс төрийн бодлого гадаад бодлого нь бол жишээлбэл ер нь зүгээр ингээд урлагийн хувьд авахтал алан хэдаантаа тий садар самуутай кинонуудыг хийгээл буур хөгжилтөө улсууд руу гаргаад ингээд байдаг. Өөрөстэй дотоодоо тиймнүүдэ гаргахгүй байх жишээ тий. Тэгэхээр өнөөдөр ийм юмнуудыг үдсэж байгаа тэр улс орны залуучууд хүүхдүүд ямар ямар боловсрч ямар ямар өөр жишээ авах алаад хятад үгүй ингэж байх хэвээр байна гэдэг юм юм ойлгоно шүү дээ. Тэгээ энэ дашрамт хэлэхэд бол зөвхөн өнөөдөр Монголд бол одоо энэ сатар самууныг яасан тийм сэтгүү сони юмнуудыг бүгдийг хаамаар санагддгийг. Тэгээл энэ телевизээр одоо нялх хүүхдүүд хамт ингээл юм үдсэж байхад л баг хүүхдээ ажиуд л янзан зэм гарч явах жишээтэй тий. Энэ юмнуудыг бас жоо хааж өгөл яадаг юм бэ гэсэн юм бодол байдгийн. Тэгээ ер нь байх л ёстой л дээ. Шүд Германд бол юу гэдэг кинон дээр бол хэдэн наснаас дээш доош насны хүүхдүүд үзэж болохгүй гэдэг ингээд урд нь заавал гардаг.
манай ч одоо сүүлийн үед гардаг л болсон. Гэтэ телевизээр дээр бол арай л бас дэндүү байгаа л да. Арчил дээр энд орвол. Тэгэхээр тэр талаараас бус өөр юмар л баймир. Одоо энэ Япон фонд бол дандаа тань мэдгүй юу хөгжөөнт төвтрүүлүү гэдэг ийм юм утгаар гардаг юм байлаа шүү дээ. Ер нь бол та Япон явж үзсэн үү? Явчаасаа. Америк явж үзсэн үү? Үгүй. Нөгөө бадам маркч маань одоо хаанаа гоо энэ зурган дээр гарч байгаа юм. Тэгээ бадам маркчаг Америкт явж байгааг сонссон. Америкт явж байна. Тэгээ хүнээс сонссон тий. Яагаад явчихв юм шиг? Мэдгүй. Одоо Монголд байгаа дээр бол бас барай төрчин гэж айву эсвэл жоохон тактик үү гэсэн. За тэрийг бол мэдгүй. Тэр бид нар бол нэг тийм ойрхон найзууд бас биш. Зүгээр киноны хувьд л би нэг одоо энэ ийм кино хий. Тэгээд энэ дэр нэр үү. Тэр кино нь бол одоо яг чухам ямар кино байсан? Тэгээд тухайд бол зүгээр галдан бушх таны тухай кино хийх гэх түүхэн кино их чил бид нар уулзалтдаж ярилцж хөөрөлдөж л явж ирсэн. Тэгж яхад та нарыг л төр өргүүлэх гэж тэр одоо тийм тийм л юм болсон л асуудал гарч ирсэн. Одоо ямар сони юм болсон. Гэхдээ тэрийг тэгээд одоо тэр Цогтбаатар гэдэг нөхөр тухайн үед та нарыг одоо харин сөрөг тагнуулын газрын дарга байсан. Тэр үний талаар яаж тийм бодогдчихоо энэ нөхөр галдан бушх таны тухай кино ярьж яхад төр өргүүлэх гэж нэрнийхэр миний толгойд нэг л багтахгүй сэний санагдаад нэг өөр юм байсан юм болов. Яа да тийм. Би надад хэлчихдэг би байхгүй. Би хүнд цааш нь хэлэхгүй. Нэг тийм юм байсан бол одоо. Тий. Үнэхээр одоо бид нар тийм одоо санаа оноо байсан ч юм байхгүй одоо. Нэг тийм болсон. Жохон тийм ташаал болсон юм байна. Зүгээр тач одоо янз янзын хүний хэл амаар чадах гэсэн барих гэсэн байдлаар тий. Цааш нь очиж мэдээл өгч биднийг одоо ингэж хорлсон ч юм уу. Би бол тэгж л боддог. Гэхдээ худлаа нэг мэйлэн гутал очиод бариад шууд шоронд орчих. Тэгээд яг сүулт нь одоо хэлсэн тэ үнэхээр та нар ултаас үрдээ бас юмнуудаа бодож яаж ингэ шалахгүй бид нар амьдрэлийг бол одоо бас үнэхээр хэцүү байдалд орууллаа шүү дээ гэдэг нь. Тэгээд одоо тэрийг теглээ гэд юм чинь авч бодохгүй шүү дээ. Яах юм тэгэл өрхөн шүү дээ. Монгол орн таны бодлоор хөгжиж гин үү? Одоо. Ер нь альва юм бүхэн нэг цэг дээр зогсоод байхгүй бүгд хувьсан өөрчлөгдөж байдаг жамтай. Тэгтээ зүгээр Монгол улс бол хөгжихгүй байх гэж хэлэхгүй. Сайхан одоо улс нийслэл маань одоо бол бас өдрөөс өдөрт сүндэрлэн босож сайхан болж байгаа. Аа тэгтээ хамгийн гол нь хөгжил гэдэг маань их энэ дэд бүтцэд болоод энэ байшин барилга зам тээврээр нэг гарч ирээд байх та биш. Хүмүүсийн амьдрал ах уу? Тэр оюуны хөгжил. Тэгээ тэр бүхэн сайхан хөгжид дээшилж хүмүүс сайхан амьдралтай болж ирэх юм бол энэ хөгжил байна гэж боддог шүү. Тэг. Тэгэхгүй ядуу ард хүмүүс байгаад нэг сайхан байшингууд донд яваад хоосон яваад яах юм бэ? Уу ядуу ардууд нь тэр сайхан байшин олдохгүй л дээ. Хотын захаралд гэр хороол нь тэг дөрчэл байж гин. Уу мэдээж сүүлийн үед бол ер нь нарчлын 25 жилд хүмүүс ном уншихаа бүрэн болчих шиг байна шүү. Яг уншдаг нэг цөөхөн хэсэг байгаа байх. Тий. Одоо ном гэснээс бол яг би өөрөө бас ном унших дуртай л да. Тэгэхээр энэ хүүхд залуучуудын ёс суртахуун, ёс зүйн, ёс журам гэдэг ийм юмд бол асар их доолдол гарч ирж байна. Энэ нийт рүү орсноор яг хөөхлөр энэ рүү хүүхдүүд ороод 9 шидийн юмнуудыг хамаад сонсож байна. Янз янзын мэдээллүүдийг холиод цутгаад толгоонд хийчихэж байна. А эн чин өөртөө тийм цогц мэдлэг болж байгаа юм байхгүй шүү дээ. А хүн ном одоо унших юм бол нэг газараас номоо аваад уншаад эргүүлээ тэндээ тавихт энэс ахвуулаад эн чинь бас нэг өөрлөлтөө. Гэтэл өнөөдөр энэ нийтээс одоо хүүхдүүдэд авч байгаа мэдээлэл гэдэг бол энэ мэдлэг бол биш зөвхөн мэдээлэл аваад байгаа. Яа тэр хар мянган мэдээллийн дотроос зөв үмийн сонгоход маш хэцүү. Оо тий. А ер нь сонгож чадахгүй ихэнхэн толгой. Ном бол яг цогцоороо байж байгаа шүү дээ. Тий. Тий. Гэр ном уншчиж хүний логик сэтгэлгээ сайжирдаг. А компьютер дээр логик сэтгэл гэж байхгүй болчихдаг тийм. Яг үнэ. Та хэрэв өнөөдөр 18 настай сургууль төгсөөд одоо 10 дугаарыг төгсчихвэл дахиад жүжигчний мөрөглөө сонгох уу, өөр юм сонгох уу? Өөр юм сонгоно. Юу сонгох вэ? Тэр нь цаг үеэс шалтгаалж ийн өөр юмээс шалтгаал уу? Эсвэл та ер нь мөрөглөө яг хүн гэдэг ер нь бол аль юм ямиг өөрө биеэрээ туулж байж тэгжээж мэдэж одоо ойлгодог штт. Та хэрв ерөнхий сайд маргааш болчлоо гэж бодъё. Тэгвэл за нэг хамгийн түрүү хийх хамгийн чухал гурван ажлаа хэлж өгөөч. Юу хийх вэ? Та ерөнхий сайд болцоо. Одоо бүх эрх мэдэл таны гарт болчихсон шээ. Та бодож байгаагүй зүйл байна. Уу яг нэг бодоод үзэл дээ. Одоо юу хийж болох? Хэрв тэгдэг бол одоо эхлийн бодогдож байна. За. Тий. Уу яг өнөөдөр миний хувьд бол зүгээр бодох шээ. Монголчууд маань надад ингэж бодогддог л доо. Хаавга чи донд одоо гитлер хөрөн жолоо нэрснээс одоо
нефт гаргаад дэлхийн 2 дугаар дайны хийцэн. Тэгэхэд өнөөдөр монголчууд маш их нүүрсний баялагтай юм асууд. Яагаад эндээс нефтээ гаргаж болдгоо? Нефтийн хараат байгаад байна. Тэ? Тэгэхээр цахилгааны бас манайх одоо бас өөр бидлэр бас орж ирж болж байна. Энэ янз янз юмнууд байдаг л да. Цахилгааны хэмжээ болох юм. Тэгээд одоо төврийн хөдрийг ашиглаад бид нар өөрсдөө гангийн үйлдвэртэй болмоор байна. За. Ийм ийм хиймэл их байна шүү дээ. 2 дугаарч юу их. Энэ утаанаас амархан салж болно бас. Тэ. Тэгээ энэ юм асуудлуудыг одоо хурд хурдан шийдээд өнөөдөр одоо энэ дууга тахал одоо энэ утаанд чи монголчууд Улаанбаатарынхан маань одоо ямар 2 дугаарт утаа юу явагдаж байгааг бол өрдөөсөө. Оо аим шиг энэ мэдхгүй л яваад байгаа бол цаагуураас одоо хяарулж байгаа шүү дээ. Зүгээр богдуулан дээр гараад зайсан толгой дээр цаашаа богдуулан дээр гараад Улаанбаатар руу харахад бол зүгээр битүү утаан дотор. 3 дугаарч юу их үү та? За одоо яг тийм гэж хэлэхэд хэцүү юм ер нь бол мэдж байгаа монгол улсын хэрэг хийсэн. Хаус авер нөө одоо орд газраа гадаадынхын зүгээр үү? Ард түмнийхээ л одоо тэгэл эрх ашигын төлөө сайн сайхан ажилтай, байртай, ажлын байртай болох тэр тал дээр л одоо санаа зовсон. Тийм гэж. Мөрөөд жоохд бийлэх. Үгүй хинч мэдэхгүй шүү дээ. Тэгээ шүү. Баян Сэлэнг одоо юу гэдэг 2005 биднийг жагсаа талбай дээр яж хахад өөрхий талбай дээр ингээд хүзүүнээсээ юм өндөлчөөл нэг ундаа чихэр таних мөх зараад явдаг байсан юм шүү дээ. Тэр үед тэр талбай дээрээс олон хүний дотор хэнийн хэдэн жилийн дараа барилгын сайд болно гэж бодоогүй л байсан шүү дээ. Та магадгүй хэдэн 2 жилийн өмнө 18 жил ялдын сонсч байсан бол дахиад нэг хэдэн жилийн дараа юу болохыг хэн мэдлээ? За хүний зурсан зураг тавилан гэдэг бол тус тусдаа л байх юм даа. Тийм итгэдэггүй та. Итгэдэг. Бурхан шүтгүү. Шүтнэ. Ямар бурхан? Би буддын шашинд одоо. Гэхдээ одоо монголчууд чинь тэр Чингис хааны үед гэдэг юм уу галдан бошхтын үед тэр амгтаа хинтж дийлдэжгүй байх тэр үедээ бид нар чинь шарын шашин шүтдэггүй байлаа шүү дээ. Аа яалаа. Бөө шингэрт. Үгүй үгүй. Шүтдэг байсан юм шүү. Чингис хааны үед яг манайхан бөө мөргөлийн юутай байсан. Бөө мөргөл. 1253 онд буддын шашин анх манад бол сажийн урсгалаар Пагулам оруулж ирсэн байдаг. Саж урсгал нь тэгэд орж ирсэн. За. Дөрөв урсгалын одоо сажийн урсгалаар анх манад орж ирсэн байдаг Пагулам. За. Тийм манад чинь бол бүр тэр үед орж ирсэн байдаг шүү. Тэр галдан бошиг таан бас галдан бошиг таан бол өөрөө л бүр одоо хутаг товлгаа. Аа. Тэгэд 5 дугаар далаалам, Манчин Эрдэнэ нарын гарын шав. Тий. Одоо төвдөл ахсд бол 6 настай яваад 27 настай хүрж ирсэн. Ийм хүн байдсан шүү дээ. За. Тий. Үзэгчтэй тэгэхээр манай өнөөдрийн нэвтрүүлэгт галдан бошиг таан сангийн тэргүүн нохой жуугийн Батуулд оролцож байна. Манай нэвтрүүлэг өдөр болгон 20 цагаас 21 цаг 30 минутын хооронд үргэлжилдэг. Маргааш нэвтрүүлэг давтна. Тэгэхээр манай Плюс ТВ-ийн ард ямарваа нэгэн улс төрийн хүчин, баян олигархууд, улс төрийн нам байдаггүй. Бид аль нэг талыг барихгүй тэнцвэртэй мэдээллийг ямарваа нэгэн хужир давсгүйгээр шууд та бүгдэд хүргэхийг оролдож байгаа. Тэгэхээр өнөөдрийн зочин маань одоо ингээд 5 минутын яриа дуусаад дараагийн зочин орох гэж байгаа. Дараагийн зочноор нөгөө бидний 2 өдөр хүлээсэн бүгд найрамдах намын дарга Буянгийн гэж алдарсан Базар садын Жаргал сайхан орноо одоо 5 минутын дараа энэ зочноо дуусгаад дараагийн зочинтойгоо оръё. Ингээд сүүлийн 5 минутанд хоёлаа оръё да Батуулда. За та ингээд 45 46 насны босог алхлаа. 14 хоног хийгээгүй хэргийнхаа төлөө ганц утагт суугаад 18 жилийн ял сонсож үзлээ. Төр эргүүлэх гэж яаг. Өнөөдөр дөнгөд нэг 18-тай 20-тай хүүхдийн дэргэд амьдралыг огт өөр өнцгөөс хардаг болсон. Хүн ер нь юуны тулд яах гэж амьдэрдэг юм хүн гэдэг юм. Та тэрийг нэг залуучууд хэлээ. Одоо залуучууд бол ерөөсөл мөнгө л олж бол бусд нь яах вэ гэж боддог болчиход юм. За миний хувьд бол энэ тал дээр их өөр бодолтой байдаг л да. Зөв ер нь бол хүн болчих төрх энэ завшаан бол үнэхээр маш ховор тохиолдог юм л гэж ярьдаг. Нөгөө зүүнний үзүүр дээр 10 удаа асвсантай ижил гэж. Тэр энэ хүн болж төрсөн энэ одоо энэ завшаанд энэ хугацааг бол юун зориулах хэвтэй мэйг бол уг нь бол гэгэрэл зориулах хэвтэй байл. Хүн юм хөдлмөр ихгүй гэгэрэл ээ. Гэхдээ ер нь яг хуу энэ хов хүн болгоны бол мэдээж тавилан өөр л дээ. А ер нь бол бид бүгдээрээ нэгэн цагт энэ ертөнцөөс гэгэрж үж бүгд одоо бурхны утгыг олж буцах хэвтэй байхгүй. Тийм учраас ер нь бол гэгэрэлд зориулж энд гэгэрсэн хүн бол үйл үүр барагдаж энэ орчлонгоос одоо бүр
нирван дүрэг олж танилцна гэж ярьдаг. Гэгээрэл төрнө гэдэг нь бас бясалгал хийнэ гэсэн үг. Гэгээрэл төрнө гэдэг нь бясалгал хийнэ гэдгээрээч одоо яг тийм товчхон юм хэлчихэж байгаа юм шиг л тээ. Ер нь хүн гэдэг бол ер нь сая 2012 оны 12 сарын 21-нд 70 багшилсан байдаг шүү дээ. Энэ хорго ертөнц сүнэх гэж гэдэгэд хүмүүн төрөлхтөн хичнээн дорой болохыг харуулна. Энэ хорго ертөнц сүнж үгүй болоход нэг жива жил хэрэгтэй. Энэ хугацаанд энэ ертөнцид буй энэ бодголсууд бүгд гэгэрлэг болж бурхны утгыг болох хэрэгтэй юм а гэж хэлсэн байдаг. Тэгэхээр бид бол одоо нэгэн цагт бүгдээрээ л хой хүн болгоныхаа үйл өврөр бол бүгдээрээ гэгэрлэг болж энэ ертөнцөөс буцах хэрэгтэй юм байлээ. Тэгэхээр миний хувьд бол боддог юм бол хүн бол ер нь бол гэгэрхэжл уг нь төрдөг юм байлээ. Тэгээд энэ энгийн хүмүүсийн иргэлийн амьдрал дотор хутгалдаж энэ үйл өртөгө зурлдаж явсаар байгаад тэр гол одоо нэгэ зорилгоо умартаад тэгээд эргээд төрөл арилждаг гэж. Одоо энэ саарл ордонд байгаа олон лоёрчл биэлдэ. Тэд нар бол тэр гэгэрэх мэгэрэх тэрийг ер нь тоодгүй хаа нүгэл хийх мэх нүгэл гэж байдаг бол тийм ээ. Одоо хортхон тэр өмтөн болоод баяжих гал бодоод байна. Сүйд нь одоо тэр нөхдүүд нөгөө ертөнцид очиод одоо яад гэм бол. Энэ алтан гэргий гэж сударт ингэж бичсэн байт юм билээ. Энэ цөвөн цагийн шинжийг. За. Дээдэс ухаарал дөтлөм үү? За. Дундас хариуцлагаас зүхтэм үү? Дордос дүрсэнд тачаам үү гэж. За. Тэгэхээр дээдсэн. Тэг, дээдсэн одоо ухаарал өтлж байна гэдэг нь энэ бол хүмүүсийг одоо ухааныхын хэмжээгээр гурван шатанд байж л тэ. Тэр мөнгөтэй таргандаа биш. Дордос гэдэг нь бол ядуучууд биш шүү дээ. Дээд ухаантай хүмүүсэнд гэгээрэлд одоо өтлж байна. Сайн зөв юм руу явж. Дундас хариуцлагаас зүхтэм үү гэж. Одоо сайн сайн хэлээд байгаа тэр саарл ордонд байгаа хүмүүс хариуцлагаас зүхтаад байгаа юм шүү. Дордос дүрсэн тачаам үү гэдэг нь өшөө дорд ухамсартай тэр машин байшин сав одоо юу дээд хөрөнг дүрс энэ бүхэн тачаагаад яваад байна гэж. Одоо тэгвэл таны хэлж байгаа тэр дорд сууд нь энэ яваа насандаа одоо юу гэдгийг хангалуун сайхан амьдраад гэж одоо хэлээ л та мөнгө төгрөгөөр одоо дутхгүй одоо ор таршид амьдраад одоо зарим нэг нь 3 4 чавгатай болдг юм уу баян тансаг одоо эдий гиснээ эдэл явъя гэсэн газар яваад би жаргаж гэнэ гэж бодож штэ. Аа нэг хэсэг нь өөрхийн шударгаар байсан тэгэл модоо вариал ажилгүй нас чи ингээд 10 жил болоод ингээд явж байна. Ер нь хүн бол юу тарьсан түүнийг хураадаг. Төмс тарьсан хүн төмсөө хураана. Алим тарьсан хүн алим хураана. Алим тарьчаа төмс хураахгүй шүү дээ. Хүн юу хин түүнийхээ үлийн үрийг л амсан. За та түр их гоё үг хэллээ л дээ. Нөгөө байгуулаагүй төрд баатар жинжээ хэрэгтэй. Байгуулсан төрд мэрэг ухаантан мэрэгд хэрэгтэй гэж. Маш сайхан үг байна. Тэгэхээр чиста манай өнөөдрийн нэвтрүүлэгт галдан башхад хаан сангийн тэргүүн нохойжуун Батболд оролцлоо. Ингээ таны ажилд амжилт хүсье.